За, сайн байцгаана уу? Сайхан шилцгээж байна уу? За, өнөөдрийн бичлэгээрээ би нам Монгол уншлага гээд Оюун Туяагийн төгөлдөр хурал ламын одоо орчуулсан номноос Цагаан дээрх бурхны магтаалыг уншиж оруулах гэж байна. За, өнөөдөр балжин явтай их сайн өдөр харагдчих байлээ. За, тэгээд энэ бэлэг цай өдөр та нартаа зориулаад Цагаан дээрх бурхны магтаалыг оруулъя. За, тэгээд дараагаар нь энэ Монгол уншлагаас үргэлжлүүлээд ногоон дээрх, хэмрийн сан, за тэгээд банзрагч, алтан гэрэл гээд эдгээр одоо номнуудыг дараалан оруулах болно. Тэгэхээр зэрэг за миний натагаа хамтдаа байгаарай. За, номоо эхэлцгээе. Цагаан дарих. Ум орчлонгоос гítэлгэгч дарих. Ох адистэд дүд даари бээр 8 аюулаас авран утгалсан дүүрий бээр өвчнүүдээс тонолгогч огоод гítэлгэгч их танд сүслэн мөргөмөө. Сайхан цагаан линхуан дунд оршсон саран дүрст дэвсгэрийн дээрээ очир завлалт сэлтэн сансан дээдийг оршоогч их танд мөргөмөө. Арилсан намрын сарны өнгө мэт болоод ард нь саран мандлын дүршлэгт асар үзэсгэлэнд чимгүүд бүхий огоод төгсгсөн ариун удвал цэцэг барьсан их танд мөргөмөө. 16 насны эдрийн цог биетэй альва туулсан бурхан бүхэн түүний хөвгүүн алин хүсснийг өгөгч гэгэн дүр барьсан их аврагч хутагт дарих танд мөргөмөө. Асар цагаан гэрэлт цагаан хүрдний альва 8 хийгээсэн нөхөд дор адист тарны 8 үсгээр хүрээлсэн ариун хүрдэд их танд мөргөмөө. Хутаг дээд аврагч минь сэтгэгчлэн бүтээгч хүрдэд насан хутагтыг өршөөгч охин тэнгэрт залбирмөө. Амь насны тоотгорыг арилгаж аюул өвчин зовлон бүхнээс агуу хүчтэн та минь аварч хайрал. Ада биш шид бүхнийг сойрхож хайралмөө. Үлэмжийн их танд сүслэгчийг өөр мэт инхрийлэгч билээ үнэн голоос би итгэмөө. Өршөөл хайрын хохоор намайг эзэмдэн сойрох охин тэнгэрийн дүр ох саран өнгөт цолин атлаа дөлгөөн гоо хэмсэг эрдэн чимэгт гоёмсог тэнгэрийн торгон хормогчд линхуай саран мандалд очир суудлыг үйлдсэн нэг нэгүүрт хоёр мотард мишэнгүй цог төгөлдөр 3 цагийн бурхдын их охин тэнгэрт мөнхөд бишрэмөө. Орой хүслийг хангагч чанд мань болж оройд минь залрах болтугай. Үлэмж гайхамшигт таныг өчүүхэн төдий магтсан буйнаар өвөл хэрэг минь ариусахгүй. Энэ мөчөөс гэгэрэлт хүртэл элдв сүрэг шалтгаан амарлаж эв найр эсэн инхийн ходол чуулган зогслох болтугай. Таныг магтан тонд саярхал тавьсны хүчээр би тэргүүтэн хаа оршивч өвчин ад үгүйрэл дайн самуун амарлаад ном хийгээд үлзийд бүхнийг аривтхан сойрхоо.